Монгол Улсын барилгын салбарт агаар сэлгэлтийн системийн нэгдсэн стандарт хэрэглээний соёл төлөвшөөгүй байсан нь барилгын салбарт томоохон сорилт болж байлаа. Иймээс бид Mack Euro Venti үйлдвэртээ Европ стандартын шаардлагад нийцсэн агаар сэлгэлтийн хоолойг үйлдвэрлэж эхлээд байна. Эрүүл орчин гэдэг нь нүдэнд ил харагддаггүй ч өдөр бүр бидэнд мэдрэгддэг. Бид энэ чанарыг Монголдо үйлдвэрлэж байна. Агаар сэлгэлтийн системийг хүмүүс тэр бүр анзаардаггүй. Гэвч зөв төлөвлөгдсөн агаарын урсгалтай орчинд хүн илүү тав тухтай амьсгал, дотоод орчны эрүүл ахуй, чийгшил, агаарын чанар мэдгэдэггүй сайжирдаг. Инженерийн хувьд бидний бүтээж буй зүйл харагдахгүй байж болох ч үнэ цэн нь өдөр бүр мэдрэгддэг. Бидний үйлдвэрлэж буй цонх хаалга нь зөвхөн барилгын гадна төрхийг бүрдүүлдэг элемент биш. Энэ бол айл өрхийн дулаан, дотоод орчны тав тух, дуу чимээний хамгаалт, эрчим хүчний үр ашгийг дэмжих инженерийн шийдэл юм. Хүн гэртээ ороход мэдэрдэг дулаан, нам гүм, тав тухтай орчин. Тэр мэдрэмжийн цаана чанартай үйлдвэрлэл, нарийн инженерчлэл, өдөр бүрийн хяналт байдаг. За, бетон зурам бол барилгын төслийн хамгийн хариуцлагатай бүтээгдэхүүнүүдийн нэг. За, талбай дээр ирэх цаг, тээвэрлэлтийн нөхцөл, цаг агаар, орц найрлага, зутгалын технологи, за, энэ бүхэн нь эцсийн чанарт нөлөөлдөг. За, инженерийн хувьд бидний хамгийн том зорилго бол барилгын ажил саатахгүй, чанар алдахгүй, төсөл төлөвлөсөн хугацаанд урагшлах нөхцөлийг бүрдүүлэх юм аа. Тийм. Mack Euro болоод бүтээгдэхүүн бол айл өрхийн дулаан тав тухтай амьдрах орчныг дэмжсэн инженерийн шийдэл. За, бидний хувьд л энэ бол маш үнэ цэнтэй үр дүн юм аа. За, инженерийн хувьд бидний зорилго бол зөвхөн блок үйлдвэрлэх биш. Харин барилгын чанар, эдийн засгийн үр ашиг, хэрэглэгчийн амьдралын чанарыг сайжруулах шийдлийг бий болгох юм аа. За, цемент бол барилгын салбарын одоо амин чухал түүхийд. Энэ бол Монголдо үлдээсэн үнэ цэн, Монголдо бий болсон ажлын байр, Монголдо бэхжсэн бүтээн байгуулалтын чадамж юм аа. Бидний үйлдвэрлэсэн цементээр барилга байгууламж, зам гүүрийн суурь нь болж очдог учраас ажиллаараа бахархдаг. А дотоодын үйлдвэрлэлийг хөгжүүлж, импортын хамаарлыг бууруулж байгаа нь миний ажлын үнэт зүйл гэж боддог. Mack Euro Vendor-ын хамт олон нэг хэсэг байна гэдэг надад үнэхээр бахархалтай байдаг. А бидний хийж буй цонх хаалга бүр айл өрхүүдэд дулаан тав тухтай, дуу чимээ багатай орчин бүрдүүлдэг учраас би ажлаа илүү хариуцлагатай хийхийг хүсдэг. Хүмүүс гэртээ тайван тухтай амьдрахад бидний хийсэн бүтээгдэхүүн нөлөөж байна гэдэг нь миний ажлын хамгийн том үнэ цэн юм аа. Mack Concrete үйлдвэрт ажиллах нь томоохон бүтээн байгуулалтын суурийг тавьж байгаа мэт санагддаг. Өмнө нь барилгын ажил дулааны улиралтад уралдаж дуусах шаардлагатай байдаг байсан бол харин өнөөдөр бид дөрвөн улирлын турш чанарын хяналттай бетон зурмаг нийлүүлэх боломжийг бүрдүүлж байна. Бидний нийлүүлсэн бетон зурмагаар барилга хугацаанд цутгагдаж, төсөл урагшилж, хүмүүсийн хүлээж байсан бүтээн байгуулалт бодит болж байгааг харах хамгийн сайхан байдаг. Ажлын маань үр дүн зөвхөн үйлдвэр дээр дуусдаггүй. Тэр нь хотын өнгө, хүмүүсийн амьдрах орчин, улс орны бүтээн байгуулалт болон үргэлжилдэг.